Завхан аймгийн их ул суманд суугаа ах Манлаа баяр болон түүний гэр бүл хүүхдүүд, ах дүүсээс нь хайртай дүү, дүүдээ аав ээжийн удмыг залгах таван сайхан хүү төрүүлж өгсөн дүүдээ дүү Оюун гэрэлтэй дархан баяр болсонд нь халуун баярыг хүргье гэсэн хүндэтгэл элгээснийг зориулан уламжлалгаар залгаж байгаа. Их улсын баярын дэлгэр халуун мэндийг өргөн дэвшүүлж эрхэм сайхан гэнтийн бэлэг сэтгэлийн цацал мэндчилгээг уламжлалаа. Байн сайн уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, их улсын баярын мэнд хүргэе. Оюун гэрэл мөн үү? Оюун гэрэл гэж хүн мөн үү? А, тийм байна. За, оюун гэрэлтэй үүний өмнө орчлон хорвоогийн онцгой дүүрэн бүхнийг эрхэмлэн цалгиаж их улсын баярын гэрэлтэй гэгээтэй гэгээн тансаг мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. Баярлалаа. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Ясаа мэдэхгүй байна. За. Алаг хорвоод би азтай нэгэн амьдралд гүниглэхэд аргадуулах дүүтэй нэгэн аз жаргал минь болсон чамдан амьдралд нь сайн сайхан бүхний дээдийг хүсье. Уужимтал цэцгэрийн гоё төгшиг ухаантай дүүгэрэн бид багархан баярлж явдаг шүү. Эргэм сайхан дэлгэр амьдралынхаа тэнүүн сайхан хувь ерөөлөөр тэг сайхан удам угсааныхаа нэрийг нэр сэвлдийг өндрөөс өндөр өргөж дархан бэр болсон таамай сайхан дүүдээ халуун баярыг хүргье. Эрхэм сайхан насан туршдаа хайрлах нандин сайхан дүү надад байгаа. Намрын навч шиг гунтахад минь намраа бороо шиг зүсрэхэд минь намайг гээд ирэх дүү бидэнд байгаа. Эрхэм сайхан ерөөлөөр удам угсааныхаа удам залгах таван сайхан үрээр хүү төрүүлэн дэлгэр сайхан жаргалыг хураалсан оюун гэрэлдээ дархан бэр болсонд нь халуун баярыг хүргэе. Очиж чадаагүй түмэнд дүүгээсэн уучлал хүсье. Дүүдээ маш их хайртай. Дүүдээ дүүгийнхээ амьдрал гэр бүл дүүрэн баяртай төвшин сайхан юм бүхнийг өрөөе гэж Завхан аймгийн их уул суманд суугаа ах Манлай баяр болон түүний гэр бүл хүүхдүүд, ах дүүсээс нь хайртай дүүдээ халуун баярыг хүргэе гэсэн мэндчилгээг зориулжээ. За, тэгээд энэ л торгон мөч дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Эрхэм сайхан Завхан аймгийн их уул суманд суугаа ахдаа болон ахынхаа гэр бүлд зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Сэтгэл сонсох. За, тэгээд бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа эрхэм сайхан сэтгэлийн цацал зориулж байгаа ахдаа ахынхаа гэр бүлд зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Маш их баярлалаа. Ахдаа хайртай шүү. Гэр бүлд нь над байгаад эрүүл хамгийн сайхан бүхний хүсэн ерөөе. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг таны ханийг төлөөж, таны гэр бүлийг эрхэмлэж шүтэж, эрхэм сайхан нэгэн дуун цацлыг зориулан мэлаж өгөөрэй гэсэн байна шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. Баярлалаа. За. Инээмсэглэл дүү минь амьдрал руугаан үргэлж инээмсэглэ. Тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ. Өвдөлт рүүгээ инээ. Угаасаа инээ. Чиний инээмсэглэл чиний замд гэрэл гэгээ байх болно. Чиний инээмсэглэл хүн бүрт нарны цацраг байх болно. Чиний инээмсэглэл ичийн сүүний үнсэлт байх болно. Инээмсэглэ бүсгүй минь дандан гэрэл цацаад инээмсэглэ дүү минь чамдаа маш ихээр хайртай шүү ах дүүс. Бүсгүй тахин цэцэг, бурхны үрэлсэн амин цэцэг, өргөө гэрийнхэн чимэг цэцэг, хөөртөн мөрсийнхэн ижий цэцэг, ичи авдан амин цэцэг, эр зүрхний амарг цэцэг, хан хорвоогийн дөрмөл цэцэг, хань ижилтийн хатан цэцэг, дурлал хайрын сарнай цэцэг, дуу хуурын аялгуу цэцэг, бүх бүсгүйчүүд бэр цэцэг, бүүдгэр орчлонгийн гэрэл цэцэг, уран гартаа уйлчин цэцэг, учрал дуудсан янаг цэцэг, ааш ялдан танхил цэцэг, алтан дэлхийн бүсгүй цэцэг, айман хайртай дүүгээрэн бахархаж, дүүдэн дүүрэн баяртай төвшин сайхан бүхнийг хүсье. Эх үрсийн баярын мэндийг хүргэе. Яа, тэгээд танд болон таны энхрийг өргөн өрсөд эх үрсийн баярын мэндийг хүргэе. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. Баярлалаа, баярлалаа. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмдэн дээдлэн зориулсан ахтан ахынх нь гэр бүл амьдралд алтан дэлхийд байж хамгал дэлгэр тансаг дэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлэн өргөн хүсье.